Цаана онлайн топик Монгол хүн зориулсан Солонгос хэлний хилцээ өндөр мэдлэлээ өргөж байна. За өнөөдөр бидний хамтдаа үзэх дүрэн болохоор цогц сурах бичиг 2 дугаар номны 11 дэх жилийн сүүлчийн дүрэн болох 은적이 있다 гэсэн дүрэн байна. 은적이 있다, 는적이 있다, 인적이 있다 гэсэн дүрэн байна. За энэхүү дүрэн болохоор монгол хэлэнд тэгж байсан, ингэж байсан, тэгжсэн удаатаа, ингэж байсан удаатаа гэсэн нутагтаа дүүдэг байна. Өөрөөр хэлбэл тухайн үйлийг өмнө нь яг нь хийж туршиж байсныг нь илэрхийлдэг байна. Ямар нэгэн үйлдэл ч юм уу те, ямар нэгэн үйл явдал ч юм уу те. Тэр үйлдэл өмнө нь хийжсэн ч юм уу те, туршиж байсан гэсэн утгыг илэрхийлдэг байна. За та бүхэн дэлгэсэн дээрээс харах юм бол ямар үнэр авсан? Үйл үнэр авна гэж те, тунсаа буюу үйл үеийн араас авдаг аа, үйл үеийн араас авна. Тэгэхээр чин зөвхөн үйл үнэр залгана гэсэн байна. За тухайн үйл үг маань хэрэг гүйвэлгчд буюу доороо бачимтай байх юм бол 은적이 있다 гэж хэлсэн. 은적이 있다. За жишээ нь 몽골에서 풀고기를 먹은 적이 있어요. 진짜 먹다 챙기고쳐 독슨데 너라 받침다 учраас 은적이 있다. 먹은 적이 있어요. 몽골 불고기 이뜻 발성 오다다. 자, 또 울트렌 하려고 들어. 아솔트 하래. 자야 씨 불고기 먹어봤어요. 썼습니다. 때. 자, 자야 불고기 이뜻 주스노 썼은 적 네, 팀에 몽골에서 풀고기를 먹은 적이 있어요. 자, 몽골 불고기 идчихсэн удаатаа идэж байсан. Өөрөөр хэлбэл тухайн тэр үйлдэлийг өмнө нь хийж туршиж байсныг илэрхийлсэн шүү дээ. Тэгэхээр 불고기 гэдэг зүйл яг Монгол өмнө нь хийжсэн учраас 불고기를 먹은 적이 있어요 гэж хэлнэ. За дараагийнх нь тухайн үйлдэл маань хэрэг игшиг буюу доороо бачимгүй байх юм бол ин 적이 있다 гэж хэлэх нь. За 잃어버리다 алдах гэсэн үг нэ алдах хаях гэсэн үг маань игшгээр төгс учраас шууд нин залгаад 은 적이 있다 гэх юм. За 저는 핸드폰을 잃어버린 적이 몇 번 있어요. 자, 요즘 B 가로차 алдажсэн удаа алдажсэн удаа хэд хэдэн удаатай. За эсвэл би 가로차 хэд хэдэн удаа алдажсэн гэсэн утгатай байна. За асуулт их харъя. 핸드폰을 잃어버린 적이 있어요 гэж 썼сан шүү дээ. За 가로차 алдажсэн удаатай гэсэн үг нэ тийм ээ. 핸드폰을 잃어버린 적이 몇 번 있어요. 자 хэд удаа байгаа. За идэг юм нь 몇 번 гэсэн иймэрхүү тоо хэмжээ заасан их үг авдаг байна шүү дайруу. За дараагийн 3 дахьыг нарыг тэгвэл real 받침 те. За real буюу эрт дэвсгэрсгээр төгссөн байх юм бол 인적이 있다 гэж залгана гэсэн. За бид нар өмнө маш олон ихшгэрсэн дүрмүүдээр тайлбарлсан байгаа. Өөрөөр хэлбэл ил бачмаар төгссөн үгийн дараа, үйлдэл тэмдэг үйлүүгийн дараа ихшгэрсэн нөхцөл орох юм бол ил нь яад гэлээ гээгднэ гэсэн. За мандалда гэсэн энэ хүү ил маань гээгдэх. гээгдээд шууд орно 니은 орж ирэх те 은적이 있다. хэрэг чинь 현호는 스파게티를 만든 적이 있다 гэж байна. За 현호 스파게티 хийжсэн удаатай. 스파게티 хийжсэн 만들다 гэдэг маань 이을нгээгдэд 만든 적이 있다 гэх юм. За 스파게티 хийжсэн удаатай гэж хэлэх нь байна. За хамтаа тэгвэл хувирах энэхүү хэрхэн яаж хуурахыг хамтаа давтцгаая. 자, 인적이 있다 гэх юм бол тэгсэн удаатай гэсэн үг тийм. Тэгвэл тэн дээр харъя. 인적이 없다 гэх юм бол 있다гийн эсрэг үг юм чинь тийм. Тэгсэн удаагүй. Тэгсэн удаа байхгүй гэсэн үг байна. Эсрэг болох нь байна шүү дээ тийм. За, өөрөөр тэгвэл 입다 өмсөх гэсэн үг байна. 입은 적이 있다. 입은 적이 없다. За, 읽다 унших гэсэн үг байна тийм. унших. 읽은 적이 있다. 읽은 적이 없다. За, 읽다 гэсэн хүүгийн араас ихэрхс нөхцөл орсон учраас 리을 기억 걸면 хоёулаа дуудагдах нь байна шүү. Тэгэхээр 읽은 적이 있다, 읽은 적이 없다 гэж хэлнэ. За 만들다 хийх. За яа гэлээ ил бичвар төгсөн мах илний яад гэлээ гээгднэ гэсэн ба тэ гээгднэ гэсэн. За шууд ор 니은 орж ирж тэгэхээр 만든 적이 있다, 만든 적이 없다 гэх юм. За саада худалдаж авах. намархан тэгшэр төгсөж шууд 산 적이 있다, 산 적이 없다 гэх юм. За дараагийнх нь 오다 ирэхтэй 온 적이 있다, 온 적이 없다. 자, 타다, 소. 단 적이 있다, 단 적이 없다. 자, 타다 하면 автобусын суух, машин суух. За, дугуй унах гэдэг ч юм уу, суух, унах гэсэн утгаар буунш Монгол хэлэн. За, 마시다, уух, тэ? 이식에 төгсөж 마신 적이 있다, 마신 적이 없다. 자, 배우다, сурах. 배운 적이 있다, 배운 적이 없다. 자, 만나다 뭔가 만난 적이 있다. 만난 적이 없다. 자, 일하다. 아직 때 하다 좀 봤어. 이것도 수치로 일한 적이 있다. 일한 적이 없다. 자, 운전하다. 마신 베르 때
жолоо барих. 자, 운전한 적이 있다. 운전한 적이 없다. 자, 여행하다. 아이들 때 여행한 적이 있다. 여행한 적이 없다. 자, тут үүнээс гадна дөрвийн бус хувиралтай үудаага 리을 불규칙에서 누워서 дөрвийн хувиралтай үуд юу вэ? 자, 듣다, сонсох гэсэн үг те. 디귿. 자, хэрвээ 디귿 받침다 те дөрвийн бус хувиралтай үгийн араас иймэрхүү ишгэрс нөхцөл орох юм бол энэ дээн яадаг вэ? ир олж хувирдаг те. ир олж хувираад 듣다 маань 들은 적이 있다 гэж хувирах нь. 자, 춥다, түүх. ямар жимс түүх ч юм уу, ямар газраас нэг юм түүх гэж байна уу? Түүх олох гэсэн утгаагаа. За, энэ яадаг вэ мөн? Араас нэгшэрс нөхцөл орох юм бол Б нь яадаг вэ? үү болж хувирдаг байгаа. Тэг үү болж хувираад 춥다 маань 추운 적이 있다 гэж хувирах нь байна шүү. 자, 그럼 бүгд дөрвийн хувиралтай үйл өгöd байгаа. За, дараах нь читта, машин барих. За, өөр будаа агших гэдэг читта гэж нэрлэдэг байгаа, хэлдэг байгаа. За, энэ тохиолдолд яадаг вэ? читта шиудаар төгссөн үйл үгийн араас ишгэрс нөхцөл орох юм бол энэ 시옷은 계획도 계획대 지은 적이 있다. 오고 지은 적이 없다. 그치 나가나. 자, 아무튼 야 저렇게 보더라. 납치성 учраас одоо номдэрага жишээг хамтдаа харцгаая. номдэрага жишээг харцгаая. За, энэ жогоо тэгжээс удаатай ингэжээс удаа. Тэгээ ямар нэгэн үйлдэл өмнө хийж туршиж байсан нэг илэрхийлнэ гэсэн байгаа. За, эхний үйлбэр харъя. 고등학교 때 그 책을 읽은 적이 있어요. 자, 학창 сургууль дахь тэр номыг уншиж байсан юм байна. уншижээс удаатай гэсэн утгатай хэлсэн тий. 자, дараагийнх нь 저는 민재 씨 동생을 만난 적이 있어요. 자, би 민재гийн дүүтэй уулзчихсан удаатай уулзчихсан гэж тий. 자, дараагийнх нь 저는 한국에 가본 적이 없어요. 진짜 비 설렁 очиж байгаагүй. 자, 그 설렁 очиж байсан гэв юу хэнэ? 저는 한국에 가본 적이 있어요. 따라가 나리 도굴 아주 많이 운 적이 있어요. 소진테 아주 많이 운 적이 있어요. 무슨 욕진 마식 오일치 빼서 오다비요. 이런 마식 오일제스노 지서치대 오일제스노. 여기 아니요. 많이 운 적이 없어요. 대 오고 없어요? 아, 네. 많이 운 적이 있어요. 디뭐 네, 많이 운 적이 있어요. 따라이 올브레카리 선생님 질문을 잘못 들은 적이 있어요. 자, 박시았을 때 보로 선수제서 오다타 잘못 듣다. 보로 선수가 근데 디그들 특수 учраас 디그냐 할래? 일 олж хувираад 들은 적이 있어요. 그는 듣다만 들은 적이 있어요. 저걸 하나쇼. 자, 다른 길에서 외국인을 도와준 적이 있어요. 진짜. 아, 길에서 외국인을 도와준 적이 있어요. 아소자어처럼 해롤자어처럼 때 도와준 적이 있어요. 자, 해를 아소스면 도와준 적이 있어요. 저거 under스트루크탄. 자, 꽃만 욕정 꽃dom준 작다. 꽃dom준 잡자 가다 혼때 도설치 뺐음. 투설제상 юм байна гэж тэгээд 투설제상 썼다 하네. 자, 소리 울브카리 불고기를 먹어본 적이 있어요. 진짜 불고기 드셨지 웃스노. 혹시 아니요. 오케이. 아직 먹어본 적이 없어요. 오케이. 어따 한다 이드 주제괴. 아직 그러면 어따 한다 써. 하라 항스 어떠다. 너한테 이드 주제괴. 자, 이드 주제 이드 주제 이거 잘. 아, 네. 불고기를 먹어본 적이 있어요. 아, 네. 먹어본 적이 있어요. 자, 가르쳐. 자, 아무튼 넘대로 사다시 간다 아칠차이 사인이가 어떤 인적이 있다 그래. 인적이 있다, 인적이 없다. 자, 치아리. 한국 음식을 먹어본 적이 있어요. 쓰면 돼. 자, 설렁살이 듣지성 쪽지. 아, 팀에 불고기 듣지성 시키는 네, 불고기를 먹어본 적이 있어요. 자, 그래 오고 어디고 아니요, 먹어본 적이 없어요. 이드 주제 왜 잘하네. 자, 더 리니 시작하리. 다른 나라에 가본 적이 있어요. 쓰면 돼. 자, 오로스리 합지성 쪽지. 팀에 몇 번 합지성이 지대 그런데 네, 일본에 가본 적이 있어요. 자, 오케이. 옆장하게 여기 아니요. 가본 적이 없어요. 잘하네. 자, 다르게 시작하리. 외국어를 배운 적이 있어요. 자, 가다들 서치에서 오진. 문제로 오진. 팀에 가다들 서치에서 오진. 네, 중국어를 배운 적이 있어요. 자, 왜 서치하고 있고 아니요. 외국어를 배운 적이 없어요. 자, 오고 아니요, 배운 적이 없어요. 7초 나가죠. 자, 어떻게 가리토글? 한국 요리를 만들어 본 적이 있어요. 썼으면 자, 설렁설이 주제스노 우제. 팀에 자, 김밥 이제승 잘하셨네. 김밥을 만들어 본 적이 있어요. 오케이, 히자괴 김은 아니요. 한국 음식을 만들어 본 적이 없어요. 자, 오고 한국 요리를 만들어 본 적이 없어요. 이렇게 잘하셨나? 자, 그럼 어디로 있어?
энэхүү энэ жогийн 있다 없다 гэх тэгжээс удаатай ингэжээс удаа ямар нэгэн үйлдэл өмнө хийжээс нь туршиж байсан нь удаатай гэсэн дэрх утгыг илэрхийлдэг дүрэн байх нь байна. За тэгвэл энэхүү энэ жогийн 있다 없다 гэсэн дүрмийг хэрхэн зөв хэрэглэх вэ хамтаа нэмэлт жишээ тайлбар дээр харцгаая. За 있다 тэгжээсэн удаатай 있다 гэх юм бол 있다гийн өмнө 한 번, нэг удаа, 몇 번, хэдэн удаа, 많이, их гэх мэтийн тоо хэмжээ давтамж заасан үг байнга ордог байна шүү. За жишээ харъя тэгвэл. 민수의 노래를 들은 적이 한 번 있다. 자, 민수гийн дуу нэг удаа сонсч байсан гэж хэлдэг байна шүү. За яг 있다 гэсэн үеийн өмнө ахнаас байдаг гэдгийн өмнө нэг удаа, үгүй 몇 번, хэдэн удаа гэх ч юм уу те. Эсвэл 많이 있다. их байдаг гэсэн дайвар үг орох нь шүү. 자, 한복을 입은 적이 한 번도 없어요. 자, солонгос 한복 те. солонгос үндэсний 한복 өмчсөдөө нэг ч удаа байхгүй. 한 번도 гэх юм бол нэг ч удаа гэсэн. Тэгэхээр яг нь 없다гийн өмнө юу гэж орох нь? 없다гийн өмнө 한 번도. үгүй бол 전혀 огт гэсэн энэ дайвар үг орох нь ахна шүү. 자, 다른 시간에 볼. 밤을 새워 공부한 적이 많이 있습니다. 자, 밤새다 гэмээр шүнжэнгөө те. шүнжэнгөө шүү. унтахгүй одоо шүнжэнгөө те нойрго одоо хичээл хийсэн удаа ихэ 많이 있습니다. ихэ гэж. 자, 무서운 꿈을 꾼 적이 전혀 없습니다. 자, аимшигын зүйл те, хардарсан зүйл те, муухай зүйлчсэн удаа 전혀 огт байхгүй гэж. За, тэгэхээр ахна 있다гийн өмнөхөр 한 번, 몇 번, 많이 гэж ордог бол 없다гийн өмнө юу гэх нь 한 번도, 전혀 гэсэн дайвар үгд орох нь байна шүү. хоёр дахь нь 형용사 буюу тэмдэг үйл үг нь залгахгүй гэсэн байна. Тэ зөвхөн үйл үг нь залгана гэсэн шүү. За, жишээ нь үгдээ 8월인데 날씨가 추운 적이 있어요 гэж хэлэхгүй байна шүү. огт ингэж хэлэхгүй. 자, харин 날씨가 추웠던 적이 있어요 гэж хэлж болох нь шүү. 추웠던 적이 있어요. 자, 춥다 гэдэг нь хүүтэн гэсэн үг маань яах нь вэ? 어떤 뭐 했던 гэж юм уу те? 어떤 гэсэн хүү тэгж байсан, ингэж байсан удаа гэсэн гэж яах нь ордог байна шүү те. 자, 어떤 적이 있다 гэж хэлж болно. харин шууд 은는 적이 있다 гэж огт хэлэхгүй байна шүү. 자, 다르게 현치가 되고 수지가 건강이 나쁜 적이 있어요 гэж хэлэхгүй байна. 자, 수지 예를 들면 뭐에서 뭐 다타 뭐 또 다치 харин 뭐 байсан өнгөрсөн цагаар болох шүү. 나빴던 тийм байсан, ийм байсан. 건강이 나빴던 적이 있어요. тийм байсан удаатай, ийм байсан удаатай гэж хэлж болно. За, энэ талаар дахиад тайлбарлана. 3 дахь нь өнгөрсөн цагийн те ё гэсгийн араас энэ 적이 있다 гэж холбохгүй гэж юм. За, өнгөрсөн өөрөөр хэлбэл үйл үгийн ард орж байгаа өнгөрсөн цагийн нөхцөлөх үгдээ 읽다 гэмээр 읽었다, 만들다, 만들었다 гэх юм уу те. За, 입다 өмсөх юм бол 입었다 гэх юм. 자, 가다 гэх юм бол 갔다 гэсгийн араас энэ 적이 있다 гэж огт холбохгүй байх нь шүү. 자, 신 그 책을 읽었은 적이 있다. огт ингэж хэлэхгүй. ингэж хэлэхгүй юу гэнэ? 그 책을 읽은 적이 있다. 자, яагаад ингэж хэлэхгүй гэхээр хаашдаа энэ маань 은 적이 있다 гэмээр өнгөрсөн цаг утга орцсон байгаа учраас хоёр давхар өнгөрсөн цаг утга авах хэрэг байх нь шүү дээ. 읽었다, 읽은 хоёр давхар өнгөрсөн цаг утга авах шаардлагагүй учраас зөвхөн 읽은 적이 있다 гэж хэлэх болох нь байна шүү. дараагийнх нь 미지 씨와 식사를 했은 적이 있다. огт ингэж хэлэхгүй. харин 미지 씨와 식사를 한 적이 있다. өөрөөр 한 хийсэн гэсэн өнгөрсөн цагийн утгаар хэдийн авцсан учраас 한 적이 있어요 гэж хэлэх нь зүг байх нь. За, дараагийнх нь тайлбар нь ямар байдлаар хэлдэг вэ гэхээр 본 적이 있다 гэж хэлдэг байна. За, тэгж ингэж байсан, тэгж ингэж яг нь үзэж байсан удаатай. За, бид нар өмнө 2 дахь ном дээр байсан 보다 тэгж ингэж үзэх, тэгж ингэж харах гэсэн утгатай юм дүрмийг үзсэн байгаа те. энэний араас 은 적이 있다 гэж авч болох нь байна. 자, 시는 6님. 도야 씨는 제주도에 가본 적이 있어요. 자, 도야 제주도로 엽주 우즈지 байсан. 네? 엽주 우즈지상, 엽주 우즈지상 못다태. гэж хэлж болох нь байна. дараагийнх нь 현호는 몽골어를 배워본 적이 있어요. 자, 현호 몽골 хэл сурч үзэж байсан удаатай гэж хэлж болох нь шүү. 자, өөрөөр сурж байсан л удаатай л гэсэн утгатай шүү дээ. 배워본 적이 있다 гэж хэлдэг байна шүү. солонгослол болохоор сурч үзэж байсан удаатай гэж хэлдэг байна. 자, дараагийнх нь түрүү гарсан байгаа тий.
어떤 적이 있다 гэж хэрэгжилж болдог байна. За тэгэхээр 어떤 적이 있다 гэвэл энэ тохиолдолд яах нь тэмдэг үйл үгэн дээр авах нь шүү те. түрүүний хэлсэнтэй адилхан. 8월에 날씨가 추웠던 적이 있어요. 자, 8살 사유가 후들지 байсан удаатай. 어떤 적이 있어요. 자, 수지가 건강이 나빴던 적이 있어요. 자, 수지가 이루어지면 모두 байсан удаатай. Тэгэхээр яах нь 나쁘슨 적이 биш 나빴던 적이 있다. 어떤 쇼 어떤 이렇게 яах нь 따라한 үйл үгнэрэн 미나 씨는 남자친구가 있었던 적이 있어요. 자, 미나 나자로타 байсан удаатай. 나자로타 байсан гэсэн утгатай байна шүү дээ. 따라한 자야 씨는 길을 잃었던 적이 있어요. 자, 자야 төрч байсан удаатай. 자, 길을 잃다 гэх юм бол замаа алдах. За, замаа алдна гэх нь өөрөөр хэлбэл төөрнө гэсэн утгатай байна шүү дээ. Тэгэхээр солонгос хэлний төөрөх гэдгийг 길을 잃다 буюу замаа алдах гэж хэлэх юм байна шүү. 자, 3 дахь нь болохоор 는 적이 있다. 는 적이 있다. 자, түрүүний бидний үзсэн болохоор зөвхөн ин 적이 있다. үгүй бол 은 적이 있다 тий. дандаа өнгөрсөн цагийн утга болсон байна. өнгөрсөн цаг байсан шүү дээ. харин 는 чи үлээ одоо цагийн утга тий. өөрөөр хэлбэл одоо бол үргэлж байгаа утгыг илэрхийлдэг шүү дээ. 는 적이 있다. Тэгэхээр 는 적이 있다 없다 гэж хэлдэг байна. 자, өөрөөр хэлбэл энэ 는 적이 있다 없다 гэвэл утгын хувьд байнга үргэлж яах нь гэсэн утгыг илтгэдэг бол харин 는 적이 없다 гэх юм бол байнга үргэлж биш гэсэн утгыг илтгэдэг байна шүү. 자, жишээ харъя. 마이클 씨는 지각하는 적이 없어요 гэж. 자, 마이클 씨는 지각하는 적이 없어요. 자, 마이클 хоцорч байсан удаагүй, хоцорч удаагүй гэх юм бол өөрөөр хэлбэл энэ юу гэсэн утга вэ гэхээр 마이클 хизээж хоцорч байгаагүй гэсэн утга байна шүү. 지각하는 적이 없어요. 지각한 적이 없어요 гэх юм бол хоцорч байгаагүй тий, хоцорч байгаагүй. 하는 적이 없어요 гэх юм бол хизээж огт гэсэн утга байна шүү. хизээж хоцорч байгаагүй гэсэн утгатай байна. дараагийнх нь 저는 아침에 식사하는 적이 없어요 гэж. 자, би өглөө тий өглөөний цай уудаг удаагүй. ууж байгаагүй гэсэн утга байна шүү тий. тэгэхээр энэ тохиолдолд 식사하는 적이 없어요 гэх юм бол би үргэлжтэй хизээд байнга тий огт хизээж би өглөөний цайгаа уугаагүй. уудгүй байсан гэсэн утга. уудгүй байсан гэсэн утга байна шүү. уудгүй байсан. огт өглөөний цайгаа уудгүй байсан гэсэн утга байна шүү. 저는 아침에 식사한 적이 없어요. 식사한 적이 없어요 гэх юм бол би өглөөний цай ууж байгаагүй. тийм удаагүй. харин 식사하는 적이 없어요 гэх юм бол хизээж би өглөөний цай ууж байгаагүй. би үргэлж өглөөний цайгаа уудгүй гэсэн утга байна шүү. дараагийнх нь 선생님께 화를 내는 적이 있어요 гэж. 자, багшдаа ууралж байсан удаатай юу гэж тий. ууралдаг байсан удаатай юу гэх юм. энэ утга юу гэсэн утгатай вэ гэхээр багшдаа уурлаж байгаагүй. багшдаа хизээч ууралдаг вэ гэсэн утгатай байна шүү. багшдаа уурлаж байгаагүй, багшдаа хизээч ууралдаг вэ гэсэн утгатай байна. 자, дараагийнх нь 동생이랑 싸우지 않는 적이 있어요 гэж. 싸우지 않는 적이 있어요. 자, 누구тэйгээ муудалцахгүй удаа гэж үгүй. 자, өөрөөр хэлбэл дүүтэйгээ муудалцдаггүй удаа гэж байсан уу гэж сууж байдаг уу гэж сууж дээ. Тэгэхээр энэ юу гэсэн утга гэхээр дүүтэйгээ муудалцахгүй нь бол хизээж байхгүй тий. үргэлж муудалцдаг гэсэн утгатай байна шүү. үргэлж л муудалцдаг гэсэн утгатай байна. За, тэгэхээр 는 적이 있다 없다 гэх юм бол тухайн төр утганых нь арай өөрөөр бууж ирэх юм шүү тий. 는 적이 있다 없다 гэх юм бол тэгэхээр өөрөөр хэлбэл 동생이랑 싸우지 않는 적이 있어요 гэсэн юм юу. дүүтэйгээ муудалцахгүй удаа гэж огт байхгүй. хизээч үргэлж муудалцдаг гэсэн утгатай байна шүү. 싸우지 않는 적이 있어요. 자, хариулахмдээ. 저는 동생이랑 싸우지 않는 적이 있어요. 그러면 요크는 би дүүтэйгээ муудалцсан гэж байхгүй. үргэлж муудалцдаг гэсэн утгыг илэрхийлэх байна. за, тэгэхээр та бүхэн энэ 적이 있다 гэх юм бол тийгжээс удаад ингэж байсан удаад харин 는 적이 있다 гэх юм бол өөрөөр хэлбэл байнга тий утгын удаад байнга үргэлж гэсэн утгатай шүү дээ. байнга үргэлж давтагддаг зүйл маань байнга хийгддэггүй юу гэдгийг илэрхийлж байгаа учраас арай өөр утгаар бууж ийнэ гэдгээр жишээнүүдээр дахин сайн хараарай гэхэлмээр байна. Өнөөдөр бидний хамтдаа үзсэн энэхүү 은 적이 있다 гэсэн хэмжээнд тэгжээс удаа тэ ингэж байсан удаа өөрөөр хэлбэл тухайн үйлдэлийг урд нь хийж байсан, туршиж байсныг илэрхийлнэ гэсэн байгаа. За, үйл өгөн дээр залгангасан тухайн үйлдэл маань хэрэг ийг хүчээр төгсөн байх юм бол 은 적이 있다. 불고기를 먹은 적이 있어요 гэж хэлнэ гэсэн. За, 릭чгээр төгсөн байх юм бол 인 적이 있다. 핸드폰을 잃어버린 적이 몇 번 있어요 гэж хэлж байна. харин ил бачин буюу доогуура илээр дэвсгэрлэх юм бол
일만 객 гэсэн ба тэ 객 дээр энэ 저기 있다고 залангуудаа 현우는 스파게티를 만든 적이 있어요 гэж хэлж болно гэсэн байна. За тэгээд энэхүү энэ 저기 있다 гэдэг нөхөө нөхцөлтэй маань тэ ойролцоо утга маань болохоор буудаа гэсэн нөхцөл маань тэгж ингэж үзэх гэдэгтэй адил энэ хоёр маань хоорондоо ойролцоо төстэй дүрмэн дээр ордог байгаа. За тийм учраас та бүхэн манай онлайн топикийн солонгос хэлний дүрмийн 71 дэх хичээл дээр 71 дэх хичээл дээр цогцорч 2 дахь 71 дэх хичээл дээр буудааг энэхүү тухай тайлбарласан байгаа. Дэн хичээлийг та бүхэнд автаж үзээд энэ хоёрын ялгааг нь сайн олж хараарай гэж хэлмээр байна. За тэгээд анхаарал тавьсанд баярлалаа. Иргэн уулзцаая. Та бүхэн манай хичээлийг онлайн топик YouTube хуудас болон онлайн топик Facebook группээс орж дахин үзэж болно. Баярлалаа.